Галтай гадар нутаг ийн асуудлаар өнгөрсөн авраас хойш бас мэдээлэл юмнуудыг энэ судлаад тодорхой бас мэрэгжлийн улсуудынх нь ярьж хэлж байгаа зүйлүүдийг сонсоод гарсан шийдвэрүүд юмнуудаа бас эргэж хараад ингээд төв тодорхой шийдлүүд л гараад байгаа л да. Тэгээд яг тэр шийдвэр нь хэрэгжихгүй л байгаад байгаа юм. Тэгээд юундаа байгаад байгаа юм би учрыг нь олохгүй байгаа. Хилийн цэс юм олон байх тухай асуудал байхгүй. Ирэх үхий байгууллага шийдвэрээ гаргаад хил хязгаарынхын цэгийг тогтооцсон бол тэрийг л барина. Өөр ямар ч үндэслэл байхгүй. А харин тэр эргэлтийн цэгүүдийг газарт бэхэлж байгаа үйл явц техник технологийн төвшөнд яг мөн үү биш үү гэдэг юм дээр бол юм байж магадгүй гэж би боддог. Энүүнийг нэг талбараасаа судлаад баталгаажуулчих ёстой л гэж хэлээд байгаа би бол. Газрын шинтэглэлийн хорооноос төв тодорхой ажлын хэсэг гараад нийслэлэнч тэр байгаль орчны яамнч тэр за барилга хот байгуулалтын яам манай геоди зураг зүүн газар хэтэргээд ингээ бүгд хамтарч байгаа гэдэг ажлын хэсэг ажиллаад уулын тогтсон юм билээ шүү дээ. Тэгээ уулын гарын үсэг мэсэг зурцгаас юм билээ. Тэгээ одоо тэрнийг хүлийн зөвшөөрч барьж өгдөггүй юмнууд байгаа байгаа юм билээ. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг тэрийг нэг тодотгох нь юу тодотгох нь юу яах вэ? Баталгаажуулаад хямдсан дээр байхаа. Тэгээд одоо яг мэдээллийн самдаан тэр тоон системээр нь оруулаад тэгээд тэр эргэлтийн цэгийн газарт бэхлээд бэхэлсэн тэмдэгтүүдээ энэ тусгай хамгаалалттай газар нутгийнхаа захиргаанд аль биесээр протоколоор хүлээлгээд өгчих хэрэгтэй. Тэгж байж сая энэ хамгаалалт бүх юм хэвийн төвшөндөө явнаа. Хэдэн биеийн лүгээ түлхээд байгаа юмнууд арилнаа. Энэ дан ганц богдын асуудал биш ээ. Улсын хэмжээнд байж байгаа энэ тусгай хамгаалалттай 121-р талбарын асуудал. Бүгдээрэнгийн ингэж хийх зайлшгүй шаардлага үүсчихэд байгаа бидэнд. Үүсмэл тэмдэгтээр аваачаад хэдүүлээ хилийн цэсийн тэмдэглэгээ итер заацсан ийм эрх зүй актууд байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо тэрнийг тэр хинч ямар цаг хугацаанд хөдөлгөж чаддгүй тоо мэдээллийн системээр мэдээллийн санд оруулаад тэрнийг аль биесний баталгаажуулаад ингээл аваад явах тухай л асуудал байна гэж ингэж харагдаж байгаа. За хоёр дахь хилчмээр байгаа зүйл биднүүси одоо мөрдөгдөж байгаа хууль эрх зүйн одоо зохицуулалтын дотор байгаад байгаа юм байлээ. Улсын тусгай хамгаалалтанд дурсгалт газрын хийгээд нөөц газрын одоо ангиллаар авч байгаа газруудын нэр усыг нь улсын хурал тогтоочход хилийн цэсийг нь засгийн газар тогтоож байгаа юм байгаа. Иннээс хамаараад тэр хэд хэдэн байршил дээр хилийн цэс тогтоож өгөөгүй байгаа юмнууд байгаад байгаа шүү дээ. Тэр газрын тосны бүтээгдэхүүн хуваах грэтэ үйлдэлсэн юмч гэдэг юм уу? Одоо тэр саяын юу гэдэй лээ та? Чингэлтэй хайрхантай холбоотой асуудлын хилийн цэсийн тэр асуудал чинь бол яг энтэй л холбоотой зүйл. Тийм учраас их хурлаас тодорхой шийдвэр гаргуулгдсан. Одоо тэр хил хязгаар тогтоох асуудлаар засгийн газар үүргээ хүлээж төв тодорхой болох хэрэгтэй. Тэгээ газрын багц хууль их хурал дээр өргөн баригдаад ороод ирчихэд байна. Иннээс өмнө энэ мэдээллийн сан хилийн цаг хязгаарынхаа юмнуудыг бүгдийг цэгцэлж явах хэрэгтэй. Зүгээр газрын багц хуулийн дээр бол тэр үндсэн хуулийнхаа үзэл баримтлалыг барьж Монгол улсын нутаг дэвсгэр засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжтэн хуваагдаж тэр газар нутаг дээр тухайн нэгжийн шийдлүүд нь үндсэн шийдэл болж явдаг энэ зарчим дээр нь энэ тусгайсан Бачаргалах шүнд нэмж 1 минут үгүй. Холбогдох одоо салбарын манай мэрэгжлийн удирдлага яам төрийн захиргааны төв байгууллагууд нь хяналтаан тавьж явдаг энэ л тогтолцоо руугаа шилжих нь зөв баха. Тэгэхгүйгээс болоод энд янз бүрийн хүндрэлүүд үүсээд байгаамаа. Өнгөрсөн жилийн одоо хууль тогтоомжийн хэрэгжилтийн байдал дээр хийсэн хяналт шалгалт үнэлгээгээр бол яг л ийм л зүйл тодорхой гарч ирээд байсан зүйлүүд бий. Бидэнд олон янзлах, зохицуулах ёстой зүйлүүд байгаад байгаа. Тэр зориулалтын асуудал, зориулалт дээр төлөвлөлт хийгээд ирэхээр манай барилгын салбарынхан гэдэг юм уу
төлөвлөлтийн салбарынхан гарын үсэг зурж чадгаа байгаа юм мэтэрч юм бол хоорондоо биднүүсийн ажил уйлтж өгөөгүй хязгаарлалтуудаасаа даваад байгаа гэж илэрхийлж шүү дээ. Тийм учраас энэ итрийг бол одоо шинэ гарах эрх зүйн зохицуулалтын дотор бол яг зохицуулалтаа хийж өгөх ёстой гэж ингэж ойлгож байна. Тийм учраас одоо яг энэ тусгай хамгаалалттай газар нутгийн хилийн цэс за санал утсан нь үү? За, туван гишүүн асуултаа асууя.